Бид өвхлийн йогийн хичээлээ цааш үргэлжлүүлье. Одоо бидэнд 2 цагийн хичээл үлдсэн. За, энэ бол их хугацаа биш ээ. Тэгэхээр хүмүүст асуулт их байгаа учраас эхлээд одоо гол хідэн асуултанд хариулъя. Дараа нь бид хичээлээ үргэлжлүүлнэ. Тэгээд сүүлчийн нэг цагт нь өхлийн зурдын энэ өхөл зурдын үе төрөл авахын үеийг энэ 3 зурдыг бид одоо цогцоор нь дадуулж ингэж нэг цогц мэдлэг өгөх байхаа гэж найдаж байна. Тэгэхээр асуултанд эхлээд хариулъя. Эхний асуулт. За, ингээд нас барж байгаа хүмүүст эдгээр аргуудаар хэрхэн тусалж болох вэ гэсэн асуулт байна. За, энэ сургаалтай хизээч холбоо барилдлах тогтоож байгаагүй, энэ сургаалт итгэдэггүй тийм хүмүүст бол бид тусалж чадахгүй. Тийм хүмүүсийг бид зүгээр л аясаар нь орхих хэрэгтэй. Тэд итгэдэг байна уу, итгэхгүй байна уу хамаагүй энэ үхлийн үе шатыг бүгдээрээ, энэ үйл явцыг бүгдээрээ дамжина. Гэхдээ хэрвээ альва нэгэн ном сургаал ашиг тусаа өгөхийн тулд уг сургаалд тухайн хүн үнэхээрийн итгэж сүсэглэн биширсан байж ийж ашиг тусаа өгч чаддаг. Тийм учраас энэ сургаалд итгэдэггүй хүмүүст бол бид тийм их тусалж чадахгүй. Тэгтээ энэ үхлийн үйл явцыг та бүхэн бага цаг мэддэг болсон бол ингээд нас нөхчөж байгаа хүний хажууд байгаа бол тэдний одоо шинж тэмдгүүдийг гаднаас нь хараад ингээд тааварлах, за одоо энэ үедээ явж ийн да гэж тааварлах тийм бололцоо гарах юм бол одоо гарын барих, толгойн түших, сайхан найрсаг үг хэлэх, тайвшруулах зэргээр тус болж болох юм аа. Яагаад гэвэл тэдгээр хүмүүс доошо унаж байгаа мэтээр мэдэрдэг учраас та толгойн дэрийн өндөрлөх, за ингээд тус дэм үзүүлж хажууд нь би ингээд танд тус болох гээд хажууд чинь байж гинэ гэж үг хэлээрэн аргадаж ингэж байх нь одоо бидний тусалж чадах ганц зүйл тэр юм аа. За, тэгтээ тэднийг одоо ингэж хөтөчлөн явах бол хэрэггүй маа гэж хэлэхсэн. За, нас барсан хүний зөвхөн толгойд л хүрч болдог гэж сонссон энэ үнэн үү гэсэн асуулт байна. За, ингээд хүн нас барахад бүх зүрх зовсоод цусны эргэлт зогссон ч гэсэн хүний ухамсар бол биеийн дотор байж идэг эхний үед. Тэгэхээр бидний ухамсар тэр үед маш мэдрэмтгий болцсон байдаг. Хаан биеийн аль хэсэгт хүрн тийшээгээ ухамсар гүчдэг. Тийшээ урсаж очиж идэг ухамсар. Тэр зүглүү хөдөлж идэгөө гэсэн үг. Тэгэхээр хөлөнд нь хүрэх юм бол хөлний зүг ухамсар урсна. За, толгойд хүрэх юм бол толгойн зүг урсна гэсэн үг. Тэгэхээр одоо хаан хүрэн тэр зүглүү энерги автоматар ингэж урсах нэ. Тэр энергийг дагаад ухамсар тэр энергитэй хамтдаа хөдөлж байдаг а. Хүн нас барснаас нэг цагийн дараа одоо ухамсар биеэс салхад
хэрвээ зулаагаар гарах юм бол одоо ер нь ухамсар дээшээ хөдөлж зулаагаар гарахыг их сайн гэж үздэг. Тэр хүнийг одоо энэ үхлийн үйл явцад тийм муугүй өнгөрлөө гэж үзэх одоо тийм бололцоо гардаг. За ингээ хөлөөр нь гарах юм бол ухамсар хөлөөр нь гарах юм бол энэ зууртынх нь үеийн тийм сайн болсонгүй ээ гэж үзэх бололцоо байдаг. Одоо түүний мэдэрсэн зүйл тийм сайн байсангүй ээ гэсүг. Тэгэхээр бид зүүдлэхтэй ч гэсэн бидний энерги дээшээ гүөх юм бол бид агаарт нисчихин, хөөрчихин гэж зүүдэлдэг бол бидний зүүдэнд бидний энерги доошоогоо хүүслүүгээ одох тусмаа бид өндрөөс унаж байна, хальж байна, ингэж ойчиж байна гэж зүүдэлдэг шүү дээ. Түүнтэй л адилхан. Хин нэг нь таны чэжин дээр дарж байна, даагдахгүй байна гэх мэтчлэнгийн зүүдийг би зүүдэлдэг. Өөрөөр хэлвэл энерги доошоо гүйвэл бид сөрөг зүү зүүдэлдэг, энерги дээшээ гүйвэл бид эерэг зүү зүүдэлдэг гэсэн үг. Тийм учраас хэрвээ хүний толгойд хүрэх, тэр байтугай үсэнд нь хүрэх, нас барсан хүний үсийн дээш нь жоохон ингэж зулгааж татах нь хүртэл одоо маш сайн гэж үздэг. Яагаад гэвэл энэ соронцдох мэт одоо ухамсарыг нь толгоор нь одоо зулаан зүг рүү татна гэж үздэг. Соронцд нь татна гэж үздэг учраас одоо толгойд нь хүрэх үснээс нь жоохон угзраад авах зүгээр байдаг юм. Согтуу хүмүүс тийм байдаг шүү дээ. Ухаана хаашаа татнуу тэр зүглүү ингээд хөдөлж идэг. Ухаангүй хүн ч гэсэн тийм байдаг. Ухаангүй согцсон хүн тийм байдаг үсттэй. Баруун тийш нь татвал баруун тийшээ, зүүн тийшээ татвал зүүн тийшээ. Дараачийн асуулт. За ингээд өвчин намдаа хүчтэй эм хэрглэсэн үед үхлийн явц яаж явагдах вэ гэсэн асуулт байна. За энэ талаар би үнэндээ сайн мэдэхгүй юм тэгтээ. За ингээд учир шалтгааных нь үднээс тайлбарлаад үзэх юм бол ерөнхийдөө үхлийн үед маш их өвдөлт заримдаа үзэх тохиолдолд үхлийн йоги хийхэд амаргүй. Тийм учраас ер нь хамгийн сайн үхэл бол өтлөөд насанд барагдаад үх хамгийн сайн үхэл үед. Яагаад гэвэл тийм настай хүн өнгөрөхөд түүний одоо тэр тэмцэлдэх тэмцэл нь баг байдаг. Зууралт нь баг байдаг. Залуу занд нь насандаа хүн нас барахад үхэлтэй тэмцэх түүний тэр тэмцэл нь их байдаг. Тэр залуу занд нь би үхэхийг хүсэхгүй байгаа учраас тэмцэл их байдгаа гэж ойлгож байна. Зарим хөгшин хүмүүс заримдаа үхсэн ч гэж мэдэгддэггүй. Яг л унтаж байгаа мэт харагддаг. Тэгээд төвдөд ялангуяа бидэнд одоо эмлэг тийм элбэг байдаггүй, ойр байдаггүй. Зарим настай хүн өнгөрцөн байгаа нь тийм айхтар өнгөрцөн гэж санагддаггүй, зүгээр унтаж байгаа мэт. Тэдэнд тэгээд үхэлтэй тэмцэх тийм том тэмцэл болдоггүй гэсэн үг. Тэгэхээр насан өндөр болоод өнгөрөх нь бол одоо байгалийн жам юм. Тэрнээс биш байгалийн жамаар биш ямар нэгэн өвчнөөр, ослоор ингэж өнгөрч байгаа хүмүүс бол одоо өвдөлттэйгээр ингэж өнгөрөх болно. Тийм үед үхлийн йог хийх амаргүй юм. Тэгтээ тийм өвдөлттэй үед өвчин намдах юм хэрэгжилж агаад одоо өвчнөө намдааж агаад үхлийн йогийг хийж болох юм аа. За ингээд маш хүчтэй морфин юм уу тийм зүйл хэрэглэсэн үед бол яахыг хэлж мэдэхгүй. Тэгтээ ер нь их өвчтэй өвдөлттэйгээр өнгөрч байгаа хүн үхлийн йогийг хийя гэх юм бол өвчин намдах юм хэрэглэх нь зүйтэй. Морфин ч юм уу хэрэглэж ингэж өвчнөө намдаагаад тэгээд ингэж үхлийн йог хийвэл арай илүү ашигтай.
За ингээд хөвгшүүд өгөхөд бол өвдөлт үнэхээр юм бага байдгаа. Залуу хүмүүсийн хувьд өвдөлт их байдгаа гэж үзэж болно. Тэгэхээр та бүхэнд ч гэсэн би насан өндөр болоод өнгөрөөсэй гэж хүсэх байна. Дараачийн асуулт. За өчигдөр би ингээд үхлийн уусалтыг дүрслээд ингээд унтахыхаа өмнө дүрсэлсэн чинь би дундаа хүрээд унтаад өгсөн. Энэ зүгээр үү гэсэн асуулт байна. Энэ бол ямар ч асуудал байхгүй. За ингээд үхлийн уусалтыг та ингээд за ингээд уусаж байна, ингэж байна гэдээ ингээд үхлийн ёг хийж агаад тэр завсартаа унтаад өгөх юм бол ямар ч асуудал байхгүй. За ингээд яагаад ямар ч асуудал байгаа талаар олон шалтгаан хэлж болох байх. Тэгтээ цаг хэмнэх үүднээс ямар ч асуудал байхгүй гэдгээр энэ асуултын хариултыг төгсгөё. Дараачийн асуулт. За хүмүүс одоо эд эрэхтэнээ хандвуулахаар ингээд ослоор өнгөрөх юм бол миний эрүүл эд эрэхтэн хүмүүст өгөөрэй гэсэн тийм одоо орган донорууд байдаг. За тийм хүмүүст үхэл яаж нөлөөлөх вэ гэсэн үл асуулт байна. За энд би бас 100% хариулт өгч чадахгүй. Тэгтээ миний бодлоор бид бүгдээрээ үхэх нь гарт цаг юм. Тэгэхээр 100 үхлийн йогыг бол дадуулах хэрэгтэй. Бид хийх ёстой. Тэртээ тэргүй бид үхэх нь ойлгомжтой учраас. За яг хуу одоо ингээ үнэхэрийн энийг төгс гүйцэтгэж чаддгүй маа гэсэн ч ихсэн тодорхой үе шатыг бид дадуулж ах ёстой. За ингээд бидний сэтгэлийн төлөв илүү эерэг байж бид одоо амар амгалантай нөхчөж зуурдыг амар амгалантай туулж дараачийн төрөл сайн төрөл байхын тулд бид сэтгэлийн бэлтгэх ёстой шүү дээ. Ингэж чадчихвал эн чинь хамаагүй сайн байна гэсэн үг. Заавал үхлийн ёг хийлгүүгээр үнэхээр сэтгэл амгалан үхэж чадвал түн шиг сайн байхгүй. Харин та үнэхэрийн дадлаг бяцлаглаа хийгээд би энэ дадлаг бяцлаглаараа гэгэрнэ, энэ дадлаг бяцлаглаараа би сайн төрөлд зорино, төрлөө дээшлүүлнэ гэж бодож байгаа хүмүүс бол эд эрэхтэнээ хандиулаад дэмий байхаа гэж би боддог. Яагаад гэвэл одоо зүрх зогссон даруй, цусны эргэлт зогссон даруй эд эрэхтнийг авдаг гэж би сонссон. Тийм тохиолдолд дотоод үхэл явагдах одоо тэр үйл явц маш хурцсаад явчихна гэж надад санагдаад байгаа. Тэр маш хурдан явчихнаа. Тэрийг одоо бид ухамсарлаж амжих уу гэдэг нь асуулт болчиход байгаа. Тий, хэрвээ та за би ингээд үнэхээр ямар их гүнзгий мундаг бяцлагч биш, би үхлийнхаа үеэр би гэгээр чадаа гэж юу? Би юунд хүрч чадаж ажи дээ гэж бодож байгаа хүн бол одоо миний эрүүл эрхтэн хин нэгэн хүнд тус болоосай, хин нэгэн хүнийг авраасай гэсэн тийм сэтгэлтэйгээр эд эрхтнээ хандуулах юм бол түүнээ сайн зүйл гэж бас байхгүй. Түүнийхээ буйны үрийг гарцаагүй идэх юм аа. За ингээд хагалгаанд ороод хин нэгэнд эд эрхтнээ өгж ийн гэхэд за би үхлийн йогийг юу байдгийг мэднэ. Тэгтээ би нэг сайн амжилт олохгүй байхаа гэж бодож байгаа бол сайхан сэтэлтэйгээр эд эрэхтэнээ хандуулж болно л гэж хэлмээр байна. Энэ хүү буйныхаа үрээр би тэртээ тэргүй сайн төрөл гарцаагүй болох юм. Гарцаагүй төрөл дээшлэх юм аа. Хэрвээ би үхлийн йогоор би гэгэн гэрлийг би танин онон би эсвэл одоо төгс жаргалын талагшин зуурдын үеийг би танин би төрлөө өдөртнө гэж зүтгэн гэж бодож байгаа бол танд тийм итгэл байгаа бол
та эд эрхтний хандсны хэрэггүй. За ингээд бие бүтнээр нь хадгалж агаад хөлийн йога хийгээрэй гэж зөвлөх байна. Дараачийн асуулт. Эд эрхтнийг одоо ерөөсөө үхэж амж үхүү гүй юу хүн амьсгаа хурав үгүй юу дор нь авдаг гэж сонссон учраас тэр нь одоо тэр дотоод үхэл явагдах хугацааг л маш хурдсах чинь гэж бодоод байгаа юм л да. Тийм үед бидэнд одоо тэр бүх үе шатуудыг ухамсарлах тийм болцоо гарах үгүй юу. Тэгэхээр одоо би хэрвээ би сайн бяцлагч биш бол одоо өхлийг би тийм сайн ашиглаж чадахгүй байх гэж үзэж байгаа бол эдэрхтнээ хандуулж болох юм аа. За энэ сайн хариулт болсон болов уу гэж найдаж байна. Дараачийн асуулт. За ингээд эмнэлэгт нас барж байгаа хүмүүсийн цогцсыг одоо моргт хөрөгчөнд хийдэг. Энэ одоо яаж нөлөөлөх вэ гэсэн асуулт байна. Өвхлийн үйл явцад яаж нөлөөлөх вэ? За энд бол бас 100% асуулт байхгүй. Тэгтээ 100% хариулж чадахгүй. Тэгтээ За ингээд одоо өвөл нас барж байгаа хүмүүс адилхан л хүүтэнд л оршин шүү дээ. Хүмүүсийн цогц тэрнтэй адилхан хөөрөгчөнд хийх бол нэг их айхтар нөлөөтэй гэж бол би бодохгүй байна. Би энийг бол асуудал гэж бодохгүй байна. Хүмүүсийн цогцсыг хөлдөөдгийг би одоо өхлийн үйл явцад тийм айхтар нөлөөтэй гэж бодохгүй байна. Магадгүй сэрүүн газар байх нь тэр цогцсод дээр ч үуч магадгүй. За дараачийн асуулт. За ингээд шороо махвад усан дуусна гэдгээр юу хэлж байгаа юм бэ гэсэн асуулт байна. Тэгэхээр шороо махвад бол хүйн хурц шүү дээ. Ус хаанаас гараад ирвэ? Яаж усан чингэх юм бэ гэсэн асуулт байна. За ингээд ус давмгайлж байгаа учраас бид зэрэглээ харж байгаа мүү гэсэн асуулт. За энэ бол маш зөвөө. Маш зөв. За шороо бол уусна, шороо ер нь уусна гэж байхгүй гэдгийг би маш олон дахин хэлж байгаа. Энэ бол шороо махуудын энерг усан махуудын энергт уусж байгааг хэлж байгаа маа. Биднес энэ таван махуудыг өнгөрсөн төрлөөсөө наашаа ингээд чирээд ирж байгаа юм биш ээ. Биш. Бидний өнгөрсөн төрлөөс нааша ирж байгаа бидний ухамсар ирж байгаа. Тэгээд таван махуудтай ингээд ухамсарын махууд 6 болоод ингэж бид бүртэл цогц бүтэж байгаа. Тэгэхээр шороо махууд өөрөө уусна гэж байхгүй, шороо махуудын энерг усан махуудын энерг шингэж байгаа. Энерг шингэхэд усан махуудын энерг давмгайлж, илүү давмгайлж хүчрхэгжиж ирж байгаа учраас зэрэглээ харж байгаа нь гарцаагүй зөв. Зөв юм аа. За таван махуд бол бид төрлөөс төрөлд тэдгэрийг авч явдаггүй. Энэ эдгээр нь нийлж бүтэж ингэж бид бүтээд биднийг өгөхөд энэ ингээ салгагдаад бүгд тараад алга болдг юм аа. Бидний бие махуд таван махуд ухамсарын махудаас бүтсэн юм аа. За ингээ шороо махуудын энерг усан дуусахад усан махуд илүү хүчрхэгжээд ирнэ. Тэр үед түүний илрэл нь бидэнд зэрэглээ болж мэдрэгдэж байгаа маа. Дараачийн асуулт.
За зарим маструуд яагаад нас барсныхаа дараа удаан бясалгалтаа суудаг юм бэ гэсэн асуулт байна. За энэ нь бол одоо нэг төрлийн бясалгал юм. Төгдөм гэдэг. Нас барсныхаа дараа одоо эмч таныг өнгөрсөн энэ хүн өнгөрсөн байна гэж эмч одоо баталсны дараа 1-7 хоног, 2-7 хоног хэд хоногоор ингээд одоо бясалгалтаа орших нь байдгаа. За хоёр шалтгаантай. Нэг нь тийм одоо бясалгал нь маш хүчтэй явагдахгүй байгаа учраас энэ урт хугацаа шаарддаг жийж болно нэгт. Хоёрт тэр хүний бясалгалын чадвар маш сайн учраас өөрийгөө өчнөн удаа оршуу чадаж байж болно. За ийм хоёр шалтгаан. Эсвэл тэр хүн маш хүчирхэг, маш чадварлаг бясалгагч учраас түүнд төгдөмд удаан байх шаардлага байхгүй байгаа. Тийм учраас амархан одоо бясалгалаа төгсгөж болно. Эсвэл тэр хүний чадвар маш сайн биш учраас ингээд төгсчихж болно. Тэгэхээр төгдөмд 7 хоног оршсох, төгдөмд 1 хоног оршихын 7 хоног нь сайн гэсэн тийм юм байхгүй. Аль болох удах нь сайн гэсэн тийм ойлголт байхгүй. Ер нь бол хүнийг яг энэ төгдөмд бясалгалт байна уу, үгүй юу гэдгийг тэрийг хэлэх бол маш амаргүй. Маш чадварлаг байж инж түүнийг хэлэх ёстой. Гэгээн гэрэлд ингээд саатан оршиж байгаа түүнийг одоо зарим маструуд гэгээн гэрэлд маш удаанаар ингэж хэдэн 7 хоног байх нь эргэн тойрных нь тэр тусалж дэмжиж байгаа лам нар шавнарт нь бол одоостай маш хүнд айгу тэднээс бүр одоо лам нарыг бүр ядрааж орхидог. А зарим энэ бол одоо тэд гэгэн гэрлийг ухамсарласан тэр ухамсартаа саатан оршиж байна гэсэн үг. За ингээ хитрхи удаан оршоод ингээ гарч салахгүй байгаа хүмүүсийг биднээс одоо хурц зүнэртэй хүч уугуулах юм уу ингээ сэрэж тэвслэглаас нь гаргахад хүрдэг юм аа. За энэ яг төгдөмд орж юу ороогүй юу гэдгийг хэлэх нь л гэхэд түүнийг хэлхийн тулд маш чадварлаг байх хэрэгтэй. Зарим хүмүүс ямар ч бясалгалд суугаагүй хэрнээ нүүр царайн гэрэлтэд ингээд бүр сайхан болох нь байдаг. Зарим хүмүүс зүгээр бясалгаж байгаа мэт суудлаар суугаад өнгөрсөн байж болно шүү дээ бас. Тэгэхээр одоо энийг тааж олохын тулд тогтоохын тулд маш чадварлаг байх ёстой. Зарим хүмүүс бие махбод байглаасаа ийм сайхан бие махбод сайхан царай зүстэй хүн нас барсан ч гэсэн бүр илүү амгалантай, бүр илүү сайхан харагдах нь байдаг. Гэтэл тэд заавал бясалгаж байгаа гэсэн үг биш шүү дээ. Маш туршлагатай хүн түүнийг одоо төгдөмд байна уугүй юу гэдгийг олж тогтооноо. За төвдөд нэг удаа бүр баг ийм тэмцэн шахуу юм болсон гэж сонссон. За ингээд би таны багш байлаа гэхэд та намайг одоо маш нас барахтаа маш өвөрмөц байдлаар нас орно гэж хүлэн шүү дээ. Тэгэхээр шавнырийнхаа өмнө нэр нүрээ авч гарахын тулд одоо хичээх хэрэгтэй болж байгаа юм. Таны багш ингээд нас барахтаа бэлслэхсэн үгээ хүн асуухад үгүй тэр яг л зүгээр л нэг нохон шиг нас барсан гэж хэлэх юм бол ичмээр үсттэй тийм учраас одоо мундаг багшийн шав гэж хэлэгдэхин тулд одоо миний багш ингээд галт огоондо нэг гартаа пицца бариад нөгөө гартаа ингэж хутга барьж зогсожогод ингээд өнгөрцөн гэж ярихан дээрүү ингээд миний багш бясалгалын суудлаар очиж завллаар суугаад ингээд төгдөм тэд тонсон тийм багшийн шав гэвэл аль нь илүү бахархалтай байх вэ?
За одоо ингээд баргалчил маргааш өглөө 7 цагт би сүүлчийн амьсгалыг аван та бүхэн над дээр ирж уулз. За би ингээд нэг аях цаун тэгээд ингээд одоо явхад бэлэн болноо гэд. За ингэж өнгөрөх юм бол энэ бол одоо хамгийн сайн багш гэсэн үг үү? Үгүй ээ. Зарим йоги эгүүцрүүд Тэгэхээр одоо ингэж ийм байдлаар ингэж одоо хоорондоо өрсөлдөн гэдэг бол одоо энэ ертөнцийн энэ самсара орчлонгийн л нэг өрсөлдөөн тэмцээнээс ялгаагүй юм болж байгаа. Нэг хөл бөмбөгийн тэмцээнээс ямар ялгаа байна? За ингээд зарим багш нар нь одоо ямар ч бясалгалын чадваргүй мөртлөө шавнараа эвгүй байдалд оруулахгүй тулд алив намайг босгоодох, алив ингээд ихцхэн суулгаадах, эндээс дэрвэ, тэндээс дэрвэ гэд ингээд ингэх нь холгүй л одоо ийм бах. Гэтэл зарим йоги эгүүцрүүд зүгээр гудамжинд нохоо шиг өнгөрсөн тохиолдол маш олон байгааг та бүхэн мэдхүү. Зарим нь бүр нүүн үцгэн гудамжинд өнгөрсөн. Энэ бол одоо ер нь Тэгээ яаж өнгөрөх нь энэ бол ялгаа байхгүймаа гэдгийг тед хариулахын тулд тэгсэн гэж. За ингэхээр одоо дараачийн асуултанд оръё. За ингээд үхлийн явц тэр чигээр тэр аяараа болчихно шүү дээ. Би яг юу хийх юм бэ гэсэн асуулт байна. Одоо юм дүрслэх юм уу яах юм үхэл тэртээ тэргүй явдгаараа явахаар би юу хийх ёстой юм бэ гэсэн асуулт байна. Энийг хийсэн хийгээгүй ямар ялгаатай юм бэ гэсэн асуулт. За ингээд үхлийн йогийг хийсэн хийгээгүй хоёрын ялгаа бол маш ихэ. За та одоо амьд ахуй цагтаа та нэгэн очиж үзээгүй хотынхоо газрын зургийг хараа сууж байна гэсэн үг. За ингээд та энэ газрын зургийг сайтар судалчих юм бол та дараа тийшээ очихдоо аль замаар явах уу, аль тийшээ ирэх үү, хаана юу байгааг маш сайн мэдчих ах болно. Тийм үү? Та түүнийгээ танил дотнод болгочих юм бол нэг өдөр тийшээ явахдаа танд төөрөх зам байхгүй болно. За ингээд танд нэг өдөр тийшээ явах тийм бололцоо гарлаа гэхэд оо эн чин эн зам штэ энгээр явхад ингэдэг штэ та түүнийг дадуулсан хүн бол хаана юу байгааг мэдж байгаа аа за эн экзитер гарна за эн дим газ стейшн байгаа за ийшээ ингэж эргэн аа за ингээд одоо ингээд усан дууслаа за одоо инглээ за одоо инглээ эн бүхэнд та ухамсараа хадгалаад явж чадах юм аа Та тэр газрын зургийг хэр сайн судалсан байна? Та хаана явж байгаа, яаж байгаа, хаашаа явахыгаа та гарцаагүй мэдэж байна шүү дээ. Намайг анх Европт 20 жилийн өмнө ирэхэд цаасан мап хэрэглэдэг байсан. Цаасан газрын зураг, ном. Одоогийнх шиг ийм GPS технологи компьютерчсэн юм байсангүй. Тийм учраас бид үхлийн йогийг ингээд өдөр болгон дадуулж байх юм бол тогтмол дадуулж байх юм бол нэг өдөр үхэл эрхийн цагт бид тэдгээр үе шатуудад ухамсараа хадгалан үлдэж чадах юм аа. Хаан явж байгаа хаашаа явж байгаагаа үргэлж мэдэж байх юм. Тэгтээ уусалтын үйл явц аяараа яваад өнгөрнө гэдг нь гарцаагүй Тэгтээ тэнд танд тодорхой нэгэн ухамсар хадгалагдчих хэвээр. За газрын зураг судалсан хүн судлаагүй хүн хоёр шинэ хотод очих нь огт өөр шүү дээ. Та тэр зургийг хизээс судлаагүй бол том хот дотор оруулаад тавьчихсан заанаас ялгаа байхгүй шүү дээ. Хаашаа явхаа мэдэхгүй. За ингээд тэр Газрын зургийг судалсан хүмүүс хүртэл тэр хотод очингуудаа бас сурч мэдснээ мартчих тохиол би. Энэ бол бас нэг асуудал.
Тэгэхээр энийг одоо өөртөө дадал зуршил болгох гэж юу хэлээд байгаа юм бэ гэвэл та тэрийг мартахааргүй болох хэрэгтэй. Энэ хүү уусалтын процессыг та ингээд өөртөө танил дотно болгож чадах юм бол өөрийн ухамсараа алдахгүй хадгалж байх бололцоо маш өндөр болно. Таны одоо тэнд хийх цорын ганц зүйл бол тэр шүүд ухамсарл, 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 ухамсараан хадгал, өөргөлж ухамсарл. Оо, одоо би энэ онгоцны будал дээр, одоо би энэ галт тэрэгний будал дээр, одоо би энэ автобусны будал дээр байна. Ингээд бүгдийг нь мэдээд энэ бүхнийг таниад яваад ах юм бол тань тустай байгаамаа. Ухамсартайгаар нас нөхчих. Бидний хийх ганц зүйл бол ухамсараа хадгалах. За ингээд энэ ойлгомжтой хариулт болсон байхаа гэж бодож байна. Бид үхэл жамаараа явагдана. Бид тэр жамыг дагаад үхэн. Тэгтээ ухамсартай хадгалах, хадгалахгүй гэсэн ийм хоёр ялгаа байгаа. Энэ амьдралдаа та төмөөгийн дадлага хийжсэн бол таны дадлага маш хүчтэй байсан бол зуурти үед илүү энэ үхлийн үед илүү их тустай л гэсэн. Таны дадлага тийм айхтар сайн болж байгаагүй бол одоо жоохон бэрхшээлтэй байж магадгүй. Тэгтээ та зуурдыг таньж орхих юм бол тэнд дадлагаа дуусгаж болно. Тэр маш хурдтай агцтайгаар явна гэдгийг санах хэрэгтэй. За үүгээр би энэ асуултанд хариулсан болов уу гэж найдаж байна. Дараагийн асуулт. За ингээд альва нэгэн далдын шэд сайн сайханд итгэж ягаад өнгөрөх ашигтай юу гэсэн асуулт байна. Энэ бол маш их ашигтай. Сайн сайханд итгэж ягаад өнгөрөх хамгийн их ашигтай. За ингийн юм бол одоо сайхан сэтгэл амгалантай өнгөрч таны зуурдын аялал одоо амгалантай болж сайн төрлийг авах тийм бололцоо гарч ирнэ. За ингээд нас барахынхаа өмнө танд ингээд маш гүнзгий итгэл сүжиг төрөх юм бол маш эерэг сэтгэлийн төлөвт орох юм бол за та сансрын хүртнээс чөлөөлөгдөж гарахад хангалттай биш ээж болно. Тэгтээ танд сайн төрөл төрөхөд хангалттай байж магадгүй. Одоо та бидэн шиг ийм бие хаатай, ийм царай зүстэй хүн болж төрөхөд тустай байж магадгүй юм аа. Бидний нэг нүд дэше, нэг нүд доошо биш. Бид одоо хүн харахад боломжийн л ийм хүмүүс байгаад энэ шүү дээ. За бид бол одоо энэ зэрэгтээ үдийт харагдж байгаа нь маш гайхамшигтай. Бидний урд байсан тэр хүн ямар сайн үйл хийсний үрээр бид өнөөдөр ийм дүр төрхтэй болоод ийм дээдийн номыг ингээд сонсоо сууж байгаа юм бэ? Бид одоо өнгөрсөн төрлүүдийн үрд үн нь бид шүү дээ. Бидний одоо байж байгаа байдлаас бидний ирээдүй шалтгаалах гэдэг юм аа. Дараагийн асуулт. За ингээд таван махуд өөр өөр хүрднүүдтэй холбоотой байсан өөр сургаалууд байсан. Энэ яаж ямар ялгаатай юм бэ гэсэн байна. За энэ хүрднүүдийн өнг, махвадуудын өнг, хүрднүүдийн байдаг тарнийн үсэгнүүдийн өнг энэ бүхэн бол
одоо янз бүр байх болцоотой, өөр өөр сургаалуудад өөр өөрөөр дүрслэгддэг. Тэгтээ тэд бол хоорондоо хизээч зөрчилдөхгүй. Яагаад тийм байгаа, яагаад тийм мөнгөтэй байгаа, яагаад тийм холбоотой байгаа нь бол одоо тайлбарлах юм бол энэ маш урт тайлбар болох учраас бидэнд тэрийг ярих цаг байхгүй байгаа учраас энэ бол тэр тэдгээр тоонууд, өнгөнүүд, хэлбэрүүд, тэдгээр хүрднүүд одоо өөр өөр өнгөтэй, өөр өөр үсгтэй байх нь хоорондоо хизээч зөрчилдөхгүй маа гэдгээр энэ хариултыг хязгаарлая. Ерөнхийдөө тэд бол хизээч хоорондоо зөрчилдөхгүй. Өөр надад энд нэмж хэлэх юм алгаа. За, ингээд асуулт үгээр дууслаа. Энэ бол сүүлчийн асуулт байсан. Одоо бидэнд хэдэн минут үлдсэн? За, үхэл зуурдын үе, төрөл авахын одоо тэр үхлийн гурван зуурдын талаар багсаг ярий. За, ингээд 100 жил тутамд бид нэг үхдэг. Бидэнд гурван боломж байна гэсэн үг. За, энэ эргэлтийг би хурдан нэг товчхон тайлбарлахыг. Бид нас барахад одоо шороо махбод усанд ус галт гал хийд хий окторгүйд окторгүй махбод ухамсарт шингэн. Тэгээд ухамсар одоо цагаан гэрлийн окторгүй, дараа нь улаан гэрлийн окторгүй, дараа нь хар гэрлийн окторгүй үзнэ. За, ийм 8 шатыг дамжин. Хар гэрэл гэгэн гэрэлд уусна. Гэгэн гэрлийн их. За, энэ хурсан бид. За, гэгэн гэрлийн их хийг мэдрэх үед тэр үед танд язгуурын шижиж тунгалаг ухамсар ургана. За, энийг таньчих юм бол танд үхэл гэж байхгүй. Та үхлийг зогсоочно. Хэрвээ танайгүй тохиолдолд бид гэгэн гэрлийн хийг цөмөр мэдэрдэг, тэгтээ тань чаддаггүй. Тэгэхээр танайгүй өнгөрөөсөн тохиолдолд гэгэн гэрлийн окторгуйгаас загас уснаас үсрэх мэт гинт одоо загас үсрэн гарч ирэх мэт энерги дэшегэ ингэж ориглон гарч ирнэ. За, энэ бол одоо ингээд тайван дөлгөө нуураас загас ус гинт үсрээд гараад ирэх мэт. За, түүнтэй цуг ингээд зурдын үе эхэлнэ. Та зурдын биеийг аваад зурдын үед ороход зурдын үеийн эхний хэсэг нь таны өнгөрсөн амьдралтай, сүүлийн хэсэг нь таны ирээдүйн амьдралтай холбоотой байдаг. Холбоотой байдаг гол дуу. Зурдын үед зургаан чухал шинж байгаа. Зургаан чухал шинж байгаа. Эхнийх нь танд сүудэр байхгүй. Хоёрдох нь танд хөлийн мөр байхгүй. Гуравдах нь та хан нэвтэлч гарах чадвартай. Дөрөвдөх нь та хаан очихыг хүсн тэр тухай бодонгүй тэндээ очицсан байна. Та бодохтойгоо яг зэрэг тэндээ хүрсэн байдаг. Өөр галакси бодонгүй тэр галакси дээр очицсан байна. Бодонгүй тэндээ хүрсэн байна. За, зургаатх нь
За ингээд энэ хол аялдаг танд одоо юм холын зай цаг хугацаа гэж юм тэнд байхгүй. Холын зай ямар ч тийм ялгаа байхгүй гэсэн үг. За ингээд бусадтай ярихад тэд таныг сонсохгүй тэд танд хариулахгүй. Нар сар тэнгэрт байхгүй. За ийм 6 шинж байдаг юм аа. Энэ 6 шинж бол зурдын 6 шинжээ. Магадтай 6 шинж гэж байгаа. За ингээд за дөрвөн махуудын чимээ. Таны сөрөг сэтгэлийн хөдөлгөөний 3 үзэгдэл. Дөрвөн чимээ 3 үзэгдэл та үзнэ. За энэ бүхэн бол таны ихэр муу хүн байснаас шалтгаалж үзэгдэнэ. Энэ дөрвөн чимээ шаром ахуд танд газар хөдлөлт мэдрэгдэнэ. Энэ бол дөрвөн махуудын энерги шүү дээ. Энергийг хэлж байгаа. За ингээд шаром ахуудын хий энерги, усан махуудын хий энерги, гал махуудын хий энерги, физик махууд тантай цуг дагаад явж байхгүй, түүний энергинь дагаад явж байгаа гэж хэлсэн баха. Тэгэхээр шаром махуудын энергийг та газар хөдлөж байгаа мэт мэдэрнэ. За ингээд энэ дэлхий ингээд цуураад л явчих шиг санагдана. Хаграад онгоогоо л явчих шиг санагдана. Усан махуд танд усан махуд давмгайлах үед та за ингээд далайн хар шуург цунами болох мэтэл мэдрэгдэнэ. Ингээд маш чанга чих дүлэрм чимээ сонсно. Маш том одоо авга авраг дэлбэрэлт болох мэт тийм айхтар тэр махуудууд хоорондоо ингэж мөргөлдөж байгаа тийм чимээ сонсно. Гал махууд давмгайлж ирэх үед энэ дэлхий тэр чигээрээ гал давлцсан мэт мэдрэн. Тэгээд хий элементиг одоо хуй салхинд ингээд хуй салхи таныг ингээд хамаад л аваад дээш аваа явчлаа л гэдэгтэй адилхан. Энэ ертөнц тэр чигээрээ хөмхийн тас болоод хийсэн явчиж байгаатай л адилхан мэдрэгдэнэ. Яагаад гэвэл энэ мөчид та пицкин бодит ертөнцөөс маш холдчихсан байгаа учраас өчүүхэн төдий мэдрэмж маш авгаа болж мэдрэгдэнэ. Юрус юм болж мэдрэгдэнэ. За ингээд таа ч гэсэн үнийг багсаг мэдрэн шүү дээ. Зарим хүмүүс голдуу сэтгэл голтой төвтэй байдаг. Зарим хүмүүс бие төвтэй байдаг. Энэ ертөнцийн хүмүүс бас зарим тийм. Зарим хүмүүс маш их сэтгэлд нь маш их зүйл явж идэв. Бүх ямыг сэтгэлээ ингэж давмгайлж шийдэж идэв. Одоо амттай хоол идэхтэй ч гэсэн oh my god энэ ийм газар ороод ийм юм идээд ийм амттай энэ юрусийн wow гэж. Ингэж ярьдаг. А гэтэл би төвтэй хүмүүс бол ямар байсан гоё байсан уу гэхэд ааа оо тийм гоё байсан гэл болоо. Тийм байдаг шүү дээ. За голдуу эмгэгтэй хүмүүс их сэтгэл төвтэй. Эрэгтэй хүн илүү бие төвтэй байдаг гэж би хэлнэ. Эрэгтэй хүн бие төвтэй сэтгэл багатай. Эмгэгтэй хүн сэтгэл төвтэй бие багатай. За ингээд одоо 100% биш шүү дээ. Бас сэтгэл гололдог эрэгтэй ч хүн бие гололдог эмэгтэй ч хүн бие дэгтэй ерөнхийдөө. Т
Тийм сэтгэл төвтэй хүмүүс ингээд oh my gosh, энэ юм байсан, тийм гоё, юм гоё гэд ингээд яхад нөө би төвтэй хүмүүс оо нэх их ошоогоо шинжтэй байдаг. Hey, ямар нэг юм хэллээ. Хичнээн сайхан ч юм өгсөн яасан урамгүй юм бэ гэмээр шүү дээ. Hey, hey, би энд байна, намайг харж байна уу? Ямар нэг юм хэллээ. Би төвтэй хүмүүс тэр болгонд автахгүй ээ. Зарим хүмүүс бол тэгээд хитрхи их таалагдсан юмныхаа зургийг хүртэл авдаг шүү дээ. Хоолныхаа зургийг аваад л байдаг. Зуртын үе бардод байхад бид пицк бодит ертөнцөөс маш хол. Бидэнд хий бийтэй, бид сэтгэлийн бийтэй болцсон байна гэсэн үг. Тийм учраас өчүүхэн төдий юм юрус юм болж мэдрэгдэн. За, бардо та нэг өчүүхэн чинжүү хазчлаа гэж боддоо. За, окторгүй тэр чигээрээ гал давуулцж байгаа мэт мэдрэмж төрн танд. Бардо танд чили идэх одоо чинжүү идэх тийм зав гарахгүй л дээ. Тэгтээ юур нь бол та өөрөө тэр чигээрээ гал дотор автсан мэтээр тэгж мэдрэгдэн. Харин энэ ертөнцид яадаг үлээ? За, зууд, төвдөд, халуу ногоог бол одоо өвсөж байгаа мшиг идэн шүү дээ. Хөлсөн гаргаад л идээд байна. Саунд орсон мэт хөлсөө урсгаад л чили идээ суудаг гэтэл юу ч болдгүй шүү дээ. Тэгвэл бардууд өчүүхэн төдий уур хилэн бүх юмыг гал давалцуулж мэдхээр тэгж мэдрэгдэн. Энэ ертөнцид бол би багсаа уурлахад нэх онцгийн тим мэдрэмж төрөхгүй. Муухай харагдана, муухай уурамсгал тархна, миний нүүр царай эвгүй болно. Тэгтээ л бидэнд тэгж юр усын мэдрэгдэхгүй. Энэ бол энэ бодит ертөнцийн хязгаарлагдмал нь энд байж байгаа. Эндээс харагдчих. За, ингээд дөрвөн махуудын хий одоо давмгайлах үед бидэнд ерөөсийн мэдрэмж төрнө. За, ингээд тэр үед та хэрвээ зуурдын үеийг би зуурдад байна, би нас барсан зуурдад явж гинэ гэж бодох юм бол та тэр бүхнийг даахгүй, та тэр бүхнийг дагаж савлахгүй, та дэр бүхэнд хямрахгүй байж чадна. За, ингээд та зуурдыг таньсан тохиолдолд ерөөсөө л юу хийх вэ гэвэл өөрийнхөө энэ номын ном дадлагадаа л зориул. Дадлагаа л тэнд хийх хэрэгтэй. За, ингээд гурван сөрөг сэтгэлийн хөдөлгөө нь таны уур, шунал, мухаг гурав. За, таны шунал тэнд яаж илрэх вэ гэвэл одоо та үр хүүхэдтэй их хайртай, түүндээ их оргоцсон байлаа гэж. Таны үр хүүхэд таныг ээж нааша үрээ дээрээч гэж дуудаж байна. За, маш их хуй салхи хүүхдий чинь ингээд одоо хамаа даваа явчлаа, та түүнийг аврах гээд гүйж байна гэх мэтээр ингэж мэдрэгдэн та тэр зууртаа ингээд зовлон эдлэн. Энэ ертөнцид та маш тайван амгалан ийм хүн байх юм бол за одоо таны зуурдын үе амгалантай болох бололцоо илүү байна. Таны энэ төрөлдөө хэр ууртай, хэр шуналтай байсан бэ гэдгээс шалтгаалаад таны зуурдын үе тийм байх бол. Хин нэгэнтэй уурч хорсон тийм хүн байсан бол зуурдын үед хин нэг нь таныг хөөж байна, та зүхтэж байна, таныг барьж аваад алж байна гихчлэнгээр та мэдрэх болно. Бардо гэдэг бол бодит ертөнц биш.
энэ бол сэтгэлийн тусгал гэхдээ бүх юм хэдэн зуу дахин ерөөсийн мэдрэгдэнэ. Хэрвээ та өөрийгөө зурдаж байна гэж мэдрэх юм бол таних юм бол та зурдын зовлон гэдлэхгүй. Тэгээ зогсохгүй зурдын биеэр зурдын сэтгэлээр та их амжилт олж болох юм аа. Тэнд 10 минут бяцлах нь энэ махан биеэр 10 жил бяцлах хийснээс илүү үр дүн гарна гэж би хэлсэн. За ингээд бардад та одоо тийм их дадлага бяцлах хийж чаддгүй маа гэхэд ядаж л зовлон баг үзнэ. За ингээд тэгтээ та одоо дараа нь төрөл авахын зурд эхлэх шүү дээ. Энэ амьдрал, энэ гэр бүл тэр бүхнийг та мартаж орхино. Тэгээд одоо энэ амьдралаас илүү холдож та эрэх амьдралдаа илүү ойртож эхлэнэ сүултээ. За ингээд маш олон боломж байгаа, олон боломж байгаа. Зурдны үеийг тань чадвал төгс жаргалангийн лагшинт бурхан болох бололцоотой. Тэгтээ маш олон боломж байгаа тэрийг би товчлоод одоо төрлийн үүдийг хаах гэдэг талаар ярья. Төрлийн үүдийг хаах гэдэг хэрвээ жишээлбэл та зуурдад явж хахад одоо маш хүчтэй бороо орлоо гэж бодъё. Бороноос хоргодох гээд гүйжитэл нэг агуу харагдан та тэр агуу руу хоргодох гээд гүгээд ороход илжигний юм авах жишээтэй. Тэгээд төрөл авчна. Энэ жишээ шүү дээ ингээд маш хүчтэй бороо орох нь байна. Бороо оронгууд та бороноос хоргодох гээд нэг газар л гүгээд орно. Тэхэд л та төрөл авцсан байна. Тэр зуртаа төрөл авчна. Ингэж болд юм а. Ингэж төрөл. Тэгэхээр төрлийн үүдийг хаах гэдэг бол би өөрийнхөө хүслээр төрөл авна. Би одоо ямар ч эрх чөлөөгүй төрөхгүй хаа нэгтээ ингээд төрөхгүй. Би өөрөө сонгоно л гэсэн үг. Тэгэхээр танд 5 өнгийн гэрэл үзэгдэнэ. 5 өнгийн 6 өнгийн гэрэл үзэгдэх болно. За танд Төнгөрийн орон төрөх, хүний ертөнцөд төрөх, Асуурын ертөнцөд, Адгуусны ертөнц, Бирдийн ертөнц, Тамийн ертөнцөд төрөх юм болцоо гарч байна. Тэдний алинд ч төрөх тийм болцоо байгаа. За там гэдэг бол бодитоор уршдаггүй. Энэ бол мөн сэтгэлийн тусгал. За ингээд гинт цагаан гэрэл үсэх юм бол цагаан гэрлийг дагаад явчих юм бол танд Тэнгэрийн оронд төрөх болцоо гарч ирнэ. Цагаан гэрэл заа ингээд улаан гэрэл гарч ирээд улаан гэрэл тусаад улаан гэрэл таны зүгээрээ та тэр гэрлийг дагаад тэр гэрэл татагдаад явчих юм бол асуурт төрөл авчих жишээтэй. За ингээд тэгэхээр энэ бүхнийг оо энэ гэрэл чи энэ шүүдээ гэж мэдчих нь хэрэгтэй. Танд сонголт хийхэд бололцоотойгоо. За ингээд цэнхэр гэрэл гарч ирэх юм бол хүний төрөл төрөх болцоо. За шар гэрэл харах юм бол адгуусны ертөнцөд төрөх болцоотой. Ногоон гэрэл харах юм бол бирдийн ертөнц, хар гэрэл харах юм бол тамийн ертөнцөд төрөх одоо төрхийн шинж илэрчээна гэж. Тэдгээр гэрлүүд чамруу ингэж дөхөж ирнэ. Хэрвээ тэр нь татагдаад очих юм бол тэндээ төрөл авчна. Тэгэхээр эдгээр гэрлүүдийг дагах хэрэг байхгүй. Одоо
Айсаар энэ бүхэн айсаараа болно. Харин таны зүгээс хийх юм бол тэдгээр гэрлийг дагсны хэрэггүй. Та дадлаг бясалгалаа хийж исэн хүн тэнд бүрэн ухамсараа хадгалж чадна. Бүрэн ухамсар гэдэг чинь таны хаашаа явахыгаа шийднэ гэсэн. Та энд одоо ингээд бүрэн ухамсартай байх юм бол би Лондон явах уу, би Парис явах уу гэж шийдэж болж байгаа. Тэрнтэй адилхан. Би Монголдо төрн. Би Австрид төрн. Би тэнд төрн. Би тэр айлын тэр хүүхэд болж төрн. Би сайн ээжтэй, сайн автай тийм хүн болж төрн. Танд тийм сонгох бололцоо гарч ирэх юм аа. Тэгэд тэндээ анхаарлаа тэр зүг рүү чиглүүлэх ёстой. Товчоор хэлэхэд одоо иймэрхүү байна. За тэнд одоо таны энэ бүхэнд хэрэгтэй цорын ганц зүйл бол ухамсараа хадгалах хэрэгтэй. Ухамсараа хадглаагүй тохиолдолд бүх юм таны хяналтнаас гараа авчна. Тэгэхээр үйлийн хүчээр одоо үйлийн хүчин шидэгдэл хамхуул мэт яваад өгнө л гэсэн. Үйлийн хүчин давтаад явчихна. За ингээд адгуус болж төрөх карма над байлаа гэхэд ямар ч надаа ирэх байхгүй тийшээ төрөхөөс шаарга байхгүй. Юу ч болоод төрчих магадгүй гэдэг шүү. Та хаал бол хаа төрөх тийм үйлийн өөр надад дүүрэн байгаа гэд боддоо. За ингээд тэнгэрийн орон төрөх карма байлаа гэж бодъё. Карма гэдэг чинь холбоос, холболт, барилтлаг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр танд ухамсартай байгаа тохиолдолд би тэнгэрийн орон төрөхгүй, би дэлхий дээр хүн болж төрнө. Төрөх төрөхдөө би Монголдо төрнө гэх болцоо танд гарч ирж байгаа. Түүнийг бид хувилгаан гэж ярьдаг шүү дээ, тийм. Хувилан төрөх гэж. За ингээд та төрлөө сонгох бололцоо гарахаар хэрвээ маш олон зүйлийг ярьж болно тэгтээ төрлөө сонгохын тулд товчоор хэлэхэд таны ухамсар эцгийн цагаан дусалд нэгдэн орох эцгийн цагаан дусалд орох тэр мөчд одоо таны ухамсар эцгийн цагаан дусалд орох үед та дахиад харанхуулаа явчихна. Юу ч санахгүйлаа явчихна. Дахиад та юу ч санахгүй болчихна. За ингээд зууртын үед байж хагаад эцэг эхийгэн үзэж одоо бидэнд төрөл авах маш олон арга байгаа л да. Дөрвөн төрлийн төрөл байдаг. Өндөгнөөс, чийгнээс, хуйлж төрөх, уманаас төрөх гэгчлэн дөрвөн төрөл байдаг. Тэгэхээр хэрвээ ухамсартайгаар зохицуулж чадах юм бол төрөлтөө одоо төлөвлөж болно гэсэн үг. Тэгээд эцгийн цагаан дусалд орох үе та дахиад харанхуулаа явчихна. Дахиад нөгөө хар гэрлийн окторгыг дахиад мэдэрнэ гэсэн үг. Хар гэрлийн окторгыг дахиад орчихно. Маш гүнзгий нойронд өмпчихтэй л адилхан. Тэгээд за ингээд 10 сар 9 сар байдагсан уу эхийн умад байж хагаад тэгээд асар мөнхгийн чанартаагаар ихэс төрнө. За тэгээд цэцэрлэг, за тэгээд согтуу үншиг сургуульд ингээд мөн согтуу ингээд байж
Сэрэчээ, сэрэчээ, ухаарачээ, ухамсарлаачээ гэх хүртэл ингээл. Тэгээ ингээл ертөнцид ингээл эцэг их хажуугаар ингээл хоол барайл гүүгээл асраал халамжлал та согтуун хүн шиг ингээд өөрийн ухамсаргүй ингээд л өсөж явдаг шүү дээ. 20 25 хүртлэх тэгээ явж иж магадгүй. Хей, сэрэчээ, сэхэрэчээ гэх хүртэл тэгээл явж. Ингээд согтуу чигээрээ сэрэх хүртлэе явнаа. Сургуу, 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 сургуул ингээл сураалаа, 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 сэрэчээ, сэрэчээ, сэрэчээ гэл явсаар байгаал. Аз болоход нэг дэдийн номтой учрах юм бол бид. За ингээд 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 явсаар байгаал. Хөгшөрсөр, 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 хөгшөрсөр нэг өдөр бүрэн одоо үхэлт дахиад учрнаа. За ингээд бид дахиад нэг төрлөө барьчих юм аа. За энэ хүрээд өнөөдөр завсарлая. Дараа уулзтлаа баяртай.